Өнгөрсөн, одоо, ирээдүйн цагт хөл нийлүүлэн ажиллах нь бидний мэргэжлийн онцлог. Тухайн цаг хугацааг зөв дүгнэж чадах юм бол нэг алхам урагшилна. Учир нь чи үйл явдалд учир шалтгааныг уяж чадвал үнэнд ойртож байна гэж ойлго. Үнэнг тодруулж нийгмийн итгэл үнэмшлийг бий болгохын тулд чи зөв цагт зөв зүйлийг системтэйгээр, шинжлэх ухаанч байдлаар, итгэлтэйгээр эхлүүл. Зүрх сэтгэлээ зориулан эхлүүлсэн зүйлээ тууштай хөдөлмөрлөж та бид зорилгодоо хүрнэ. Дэнс Лигал хариуцлагатай хувьцаат компани.